сайн байцгаана уу залуучуудаа. Сайн байцгаана уу? Хичээл заасараа оюутнуудаас сайн гэдэг бол авсараа. Өнөөдөр хичээл лекц өсгөж байгаа биш л дээ. Бас та нартай энэ талаар ярилцж байгаа. За одоо 2006 оны 12 сарын 16-нд MyClub онлайн community байгуулсан. 2006 Солонгос 6 жил сурж байгаа төрөөд ирэхэд Монгол нэг миний гэдэг үг брэнд болсон байсан. Тренд шиг. Миний дэлгүүр, миний зах гэлтэй. Тэгээд оюутнуудтай байж байгаа миний клуб гэж хэлсэн. Зарим хүмүүс сэрг амын клуб гэж яриад. Гэтэл энэ болохоор энэ клубыг бүх гишүүдийг нь өөрсдөө клуб гэдэг байна л да. За дэлхийн тулгымсан асуудлуудыг энд яг ингэ багцлаад гаргаад ирсэн байж байна. Энэ тулгымсан асуудлуудыг улс төр болон соёлын асуудлуудаар нь шийдвэрлэж болох асуудлууд биш байдаг. Жишээлбэл цагаачлал, улс төрийн соёл, даяарчлал, үйлсвэрлэл, терроризм, өвчин, альваны улс орон дангаараа шийдвэрлэж болдог тийм. Гэтэл энэ асуудлууд дотроос улс хичнээн бүх асуудлаа дангаараа шийдвэрлэж чаддгүй хэд хэдэн асуудал байдаг байна. Жишээлбэл цагаагаар дараал цөөнчлөлт, экологийн тэнцвэрч экологийн тэнцвэр алдагдж байгаа байдал ямар нэг юм хомсдол. Энийг бүгдөө нийтээрээ бүгд улс орнууд нэгдэж байгаад шийдвэрлэхгүй бол ямар нэг улс орн хичнээн бүд шармал гаргаад ирээд шийдвэрлэж чаддгүй юм байна гэсэн үг тийм. Тиймээс бидний өнөөдөр одоо хүн төрөлхтний нийтийн зорилго болсон байгаа юм. Доктортой хөгжлийн 17 зорилтыг гаргаж ирсэн байна. Өнөөдөр 7 хоногийн туршид дэлхийн хамгийн шилдэг үйлдвэрлэгчид ерөнхийлөгчнөр өнөөдөр танаас цуглааны асуудлаар ярилцж байгаа шүү дээ. За Монгол орон нутгийн асуудлуудаас хамгийн асуудлууд нь надтай холбоотой биш, биднэртэй холбоотой болох асуудлууд. Түүрэн гэдэг нь өөрөө эдийн засгийн түүрэн болсон байна. Энийг зөвчлөлтийг түүрэн яаж зогсоох вэ? Тухайн үед бид жилд дунджаар 5 сая долларын зарцуулсан гэсэн алтан бус ч гэсэн тоо байна. 2005 онд ногоон хэрэг бодлого гарч ирсэн. 2003 онд засгийн газраас цөмчлөлтийн сэргийлэх үндэсний хороо байгуулсан. 2000 оноос хүртэл жил бүр үр дүнгүй бод тарих ажлуудыг хийж эхэлж байна. Яагаад үр дүнгүй вэ гэдэг асуудлыг бодох тухай бид нар дараа нь ярилцсан л дээ. За мөн танхимын экологийн маш олон сургалтууд явагддаг гэсэн. Цөмчлөлт үүрэг жилийн турсан олон улсын шинжтэй болж цөмчлөлт үүргээс гарах боломжийг бас нэгсэл байна. Харамсалтай бид нар их тохиолдолд өвөө зардал болоод байгаа. Бид нэр ихний мэдж байгаа. За энэ зургийг 2007 оны 2 сарын 1 сарын зардалаар авсан. Энэ өвөр хангай аймагт авсан зураг л да. Тэгэхээр энэ би онлайнаар олж авсан. Энэ зургийг харин би өөрөө тухайн үед тэнд явж байсан. Цөмчлөлт түүрэн дэндээ Солонгост бүхэн 5 км цаанаас гэдэг ярин ширхэгтэй болсон. Энэ болохоор зөвхөн Монголын асуудал биш, дэлхийн нийтийн асуудал байдаг. За энэ болохоор гонт нэг ажиллаж байгаа хэвчээ өөр хангай нэг багаар явж байгаа 3 өдрөд авсан зураг. Энэ болохоор бид нэр 7 сард намар цөлгсөн талбарыг хэлсэнд бол ийм хөвөл байдаг. Бид нар энэ өдрөө Улаанбаатар хотын захаас гараад мэдж байгаа тийм. 2008 онд зөвхөн алтан бус тооцоогоор Монгол улс 90% цөмчиг шинжтэй гэдэг илэрч байгаа гэсэн. Энэний эсрэг тэмцэх арга гэдэг нь өртөө ганцхан арга. Маш олон арга биш, өртөө ганцхан арга. Энэ бол гонт тарих биш, ургуулах юм аа. Модыг яаж ургуулдаг вэ? Модыг яаж ургуулдаг вэ гэдэг талбар би нэг хоёр слайд зураг гарсан. Энэ олон талбар байхгүй. Энэ 2007 оноос авсан замын үдийн зураг, замын үдийн түр талбай хойд хэсэг байгаа. Замын үдийн цахилгаан станцын ард талбайг метр 20 см өндөртөө цементийн хашаавал өдөр нэг юм болсон засны онгор шиг болсон. Харин 5 км цаана өрөөнд цөмчлөлтийн байж тагсаас нэгээс бид нар харж байна. Би хүмүүсүүдэд дагаа бараг 2 цаг гараад авч ирсэн л та. Бодвол хятад хэлээр ингэ шалгуулалтаар яриадсан. Экологийн хичээл орж байгаа бол та ярьж ирсэн. Модны тухай тайлбарлаж ирсэн. Энэ одоо
Нэгэн хотын баруун талд байдаг динозаврын цэцэрлэгт хүрэл маш том эзэн дээр хотын байгуулсан. Өөрөөр хэлбэл бид нар сэтгэлгээний өөрчлөлт хамгийн чухал асуудал болж байгаа. За сэтгэлгээний өөрчлөлт үүнд яах ёстой вэ? Бид нар сайн дураараа хийх ёстой. Бид нар нэг тийм хэмшил нэг тийм үг байдаг шүү дээ. Нэг мод тарвал нэг насны боёо, хоёр мод тарвал хоёр насны боёо. Энэ бол мод тархын эсрэг хийсэн сэтгэлгээ. Зүгээр сонирхолтой төлөвлөлт чойж жамц хамттай ингээд хийсэн байхгүй хамт. Орой бүтээр дуу алаас сууд. Та Монголыг логон болгож чадна. Би тухайн үед тэгж бодож ирсэн. Яаж хэлээ гэсэн чинь та алтай хайцсан мэдэл амнарыг энэ хүнийхээ араас дөрөв бодохгүй бол хоёр наснда хонин гөрөл болж төрнө. Эсрэг кинонд гардаг шүү дээ. Тэгээд хэлчихэл хүмүүс өндөр бод төрнө гэсэн. Би тэр үед тэр бодолтой итгэх үнэтэй байсан байхгүй. Хамтдаа зөвхөн өнийг л өгсөн л дээ. Бидний сэтгэлгээ ажиллахын тулд бид нар сайн дураараа яагаад заавал байгаль орчны сайн дурын ажилд оролцсон бэ гэдэг асуудал байдаг. Ингээд 2006 он Майклабыг байгуулсан. Майклабыг байгуулахад маш олон янз бүрийн зүйл болсон байдаг. Хүүхдүүд та яагаад энэ ажилд нэмж байгаа вэ гэхэд бүгдээ юм хариулт өгсөн. Сайн дурын ажил нэмсэн бид нар хамгийн бодтой ажил хийдэг, хамгийн үр дүнтэй ажил хийдэг. Өнөөдөр бид тодорхойлог алхмыг хийсэн байж хамгийн олон хүн оролцдог ажил, хамгийн сайхан дурсамжуудыг бид бүгдээсэн, хамгийн сайхан нөхөрлөлтийг бидэнд бий болгосон хийсэн ажлаа түгээдэг их мэт зүйл. Хамгийн сүүлд нь болохоор мод руу байгаль дэлхийн зурдаг уран зураач байдаг. Тиймээс манай клубын ганцаараа бол хурдан явна, олоогоор бол хол явна гэсэн үгээр юм ажил хийдэг. За ажлын бидний ерөнхийдөө нэг юм гол зорилго нь хоёр зорилгыг дэвшүүлсэн байдаг. Нэгдүгээр нь байгаль хайртай иргэнийг бий болгох. Хоёрдугаар нь экологийн боловсролыг дэвшүүлэх. Гэхдээ бид нар зөвхөн нэг танхим дээр биш, модны талбай дээр очиж. Күнзний хэлсэн байдаг шүү. Надад хэлбэр би мартна. Надад хараалт би тогтоо. Надад хийлбэл би ойлгоно гэж. Ингээд бодоод үзэхээр хүн өөрөө хийгээд өөрөө сайн дураараа ажил төлөвлөө. Өөрөө ирэхгүй юм ажил буртай итгэвчтэй явуулсан байсан байна. 2006 оноос хойш бид нар 2015 оны дуусталынхөө 30 жил явахдаа нийтдээ зөвхөн бүрэн бус тооцоогоор болохоор 10,000 гаруй залуучуудад давхарцсан таваар хамруулсан байдаг. Бид нэр 4-өөс 10 сар хүртэл тасралтгүй ажилладаг. Гэхдээ хүн болгоны урайлж ажиллахаас ажилтдаг. Хүн болгон сайн дураар байдаг. Чиний яваараа би дүн тавина гэдэг асуудал ерөөсөө байдаггүй. Чиний яваараа би танарт цалин өгнө гэдэг ойлголт байдаг. Хамгийн гол чиний яваараа бид нар сайхан нөхөрлөлийг бий болгоно гэдэгт энэ ажил маань багтдаг. Зөвлөлтийн зогсооход биднэрт одоо хийж байгаа ажил маань бол хоёр модыг л тавьдаг. Бид нар Улаанбаатар хотод маш олон удаа мод тарьж ирсэн л да. Одоогор бол дөрвөн газар бидний тарьсан мод үлдсэн. Бусад модоо газар дахин төлөвлөлтөнд болоод бид нар тавьж ирсэн модоо хэрхэн одоо устгуулж хийж хэлсэн. Та нар магадгүй санаж байгаа 3 жилийн өмнө Хятад элчингийн орд тал бид нар анх удаага сарнаа тарьж ирсэн шүү дээ. Анх удаага Улаанбаатар хотын гудамжинд сарнаа орсон. 9 сарын 26 хүртэл өдөрт одоо 12 сарнаа дэлбэрэлдэг байсан. Хүмүүс ингээд тэрийг тасддаг байсан. Сүүлдээ тэр селфи гэдэг болсон. Тэгээд хэрхэн устсныг бид нар мэдж байгаа шүү дээ. За. За бид нар зөвхөн ганцаар ажиллаад байдаг биш. Хэрвээ ногоон аз төрийн бус байгууллага гэдэг байгууллага биднэртэй хамтарч ажиллах байсан бол бид нар ийм олон хүний хүч хөдөлмөрийг сайн дурын ажил зарцуулахгүй оролцуулах байсан. Бид мэргэжлийн мод тавьдаг комьюнити болсон. Өөрөөр хэлбэл сайн дурын ажилтнууд гэдэг бол мэргэжлийн ажилтнууд байдаг. Зөвхөн нэг хүч ирээд мод одоо болоод зөвхөн нэг хүч ирээд зөвхөн мод руу усхийг явуулах биш мэргэжлийн ажилтнууд болж байгаа. За цааш. Энэ бидний хугацаанд явсан газрууд одоо талбай мөн тарьсан модоо байдаг. Бид оролцоо байгаа. Бид нэр урсан модоор тоолдог. Тарьсан мод маань энэ хэмжээгээр их байдаг л да. Монголд одоо мод ургалтын хувьд ондч 45% байдаг. Бид нэр
Яагаад гэвэл цаг агаар гэдэг бол маш хатуу ширүүн урсгалтай. Нэг модыг нэг хамгийн туршид засаж яг ялах хүчээр авчиж ургахгүй бол болдгоо. Энэ жил маш их гал боллоо шүү дээ. Яг наадмын дараа хүртэл наадмын өмнөх өдөр хүртэл маш халуун байлаа. Бид нэр энэ жил маш их санхүүжилт босгосон. Гэхдээ санхүүжилт босгосны хэмжээ маш их модоо хатж байгаа гэсэн. Яагаад гэвэл хүний үйл ажиллагаа болохоор хүний санхүү одоо санхүү хүний үйл ажиллагаа бүгдөө байгалийн ямар ч үзэгдлийн өмнө одоо юу ч биш юм аа гэдгийг энэ зам бид харж байна. Тиймээс бид урагсан модоор тоолдог, харин тарсан модоор тоолдог. За хүмүүс маань ийм хэмжээнд ажилласан. 2008 онд бид 157 хүнийг хамруулж байлаа. 2015 онд бид 2412 хүнийг аварцсан таваасан гэсэн бид. Үүнтэй бид хамгийн дандаа 7 цаг ажилласан гэдээ бодох юм бол 16884 цагийн ажил хийсэн гэж үздэг. Чөөрчлийн хэлсэн үг гэдэг бид нар байшин барьдаг ч гэсэн байшин дараа бидний барьчт юм аа. Клубыг би зүгээр байгуулаад барьсан. Клуб маань өмнө оюутнуудын үйл ажиллагааны улмаас өөрсдөө одоо зан хараалтаар ажиллаад байдаг. 2006, 2007, 2010 оны үеийн оюутнуудыг маш заримдаа хатуу ханддаг байсан. Одоо бол би баг оюутнуудыг заримхаар болсон. Тэгэхээр өөрөөр хэлбэл хүүхдүүдийн ухамсар эднээс илүү тэдний хийх ажил өмнөх ахлах курсын оюутнуудаас суралцах зүйл хэвтүүдэд бий болдог. Энд дээр болохоор манай оюутнууд өөрсдөө санаачилж бий болсон. Бид нар зөвхөн мод тавих биш, модын талбай дээр хайр дурлалаас ахуулаад янз бүрийн асуудлууд гарч ирнэ. Бид нэр хамтарч хийж байгаа хийдэг хамгийн том ажиллагаа нь болохоор 6 сарын 1-нд ордог бүхэн хөөрхөн гэдэг энэ ажил. Бид нэр өөрсдөө хэмжээний бэлэн зөвлөлөөр одоо бүхэн 8 жилийн туршид 6 сарын 1-нд 8 жилийн туршид гэр оролдлуудаар явж баярлаж чадахгүй байгаа хүмүүсийг хайж олж бэлэн хүмүүсийн үйлчлэг хийдэг. Энэ бидний ажлын хувьд 2015 оны ажлын хувьд бидний хугацаанд яг төлөвлөснөөр дараа ажиллагаа. Төлөвлөснөөс ч их ажилласан. Төлөвлөснөөс ч их том санхүүжилт босгосон. Төлөвлөснөөс ч их одоо ажил хийсэн. Төлөвлөснөөс ч их одоо услага хийсэн. Гэхдээ өмнөх жилүүдээс хамгийн бага мөнгө болсон. Ингээд бодоод үзэхлээр бид нэр хамтарч хийвэл хамтын хүч сэтгэлээр үүсгэх юм бол энэ ажил бүр хүмүүсттэй цааш тавьдаг юм байна гэж бодож байна. За ингээд өөрөнд тавлаа. Яг одоо товчхон дүрмэс нэг хойхон нэмүүдийн нэг штат бараа нэг танаас бас зөвлөж үзүүлье. Баярлалаа. the generations and
За